Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Унаж буй навчис үндэс рүүгээ буцхад чи өөрийн хийсэн ёрийн муу бүхэндээ харамсан. Та нарын дунд хийсэн ажлыг минь та нар бүгд нүдээрээ харж, миний хийсэн үгийг өөрсдөө сонсож, та нарт хандах хандлагыг минь бүгд мэдсэн тул би яагаад энэ ажлыг та нарт хийж байгааг мэдэх ёстой. Би та нарт үнэнээр нь хэлий. Та нар бол эцсийн өдрүүд дэх байлдан дагуулалтын ажлыг минь хэрэгсэл. Хари үндэс нүүдийн дунд миний ажлыг үргэжүүлэх багаж зэвсэг төдийхөн юм. Хари үндэс нүүдийн дунд өөрийн ажлыг илүү сайн үргэжүүлж, өөрийн нэрийг түгээхийн тулд өөрөөр хэлбэл Израилийн гаднах альва үндэснүүдийн дунд түгээхийн тулд би та нарын зүвт бус, бохир заваан байдал, эсрэг үүцэл, тэрслүү байдлаар дамжуулан ярьдаг. Ингэснээр миний нэр, миний үйл хэрэг, миний дуу хоолой хари үндэснүүд даяар тархаж улмаар Израилийн бус тэр бүх үндэстэн надаар байлдан дагуулагдаж, намайг шүтэн мөргөж, Израиль болон Египт газар нутгийн гаднах миний ариун газрууд болж болох юм. Миний ажлыг үргэжүүлэх нь үнэндээ байлдан дагуулах ажлыг минь үргэжүүлэх, миний ариун газрыг үргэжүүлэх явдал үлээ. Энэ нь газар дээрх миний тулах цэгийн үргэжилт юм. Та нар бол миний байлдан дагуулдаг хари үндэснүүдийн дундах бүтээл төдий гэдгээ тодорхой мэдэж байх ёстой. Анх та нарт байр суурж байгаагүй, ашиглуулах үн цэнч байгаагүй бөгөөд ямарч хэрэггүй байсан. Би бүх газар нутгийг байлдан дагуулах завгар болгож, бүх газар нутгийг байлдан дагуулах лавлах материал болгохын тулд овоосон өтөг бууцнаас өтнүүдийг өргөж гаргасан учраас л та нар надтай холбоо тогтоож, одоо надтай хамт зөвлөрөх хувтай болсон. Дорд байр суураас чинь болж би та нарыг байлдан дагуулалтын ажлынхаан завгүр үлгэр дуурайл болгон сонгосон юм. Зөвхөн энэ шалтгааны улмаас л би та нарын дунд ажиллаж үг хэлдэг ба та нартай хамт амьдарч төр оршин суудаг. Өөрийн удирдлагаас л болж мөн овоолсон өтөг бууцсан дундах өтнүүдийг туулийн их зүүцтгээсээ болж би та нарын дунд үг хэлж байгаа ба хэлгэнэх хэмжээнд очисныг та нар мэдэх ёстой. Та нарын дунд ажиллаж байгаа минь Йохова Израильд ажиллаж байсантай огтхонч адилгүй бөгөөд ялангуяа Есүсийн Иудейд хийсэн ажилтай адилгүй. Би асар их төвчээртэйгээр үг хэлж ажилтдаг ба уур хилэнтэйгээр мөн шүүлттэйгээр энэ дөрөөдсөн хүмүүсийг байлдан дагуулдаг. Йохова өөрийн ардуудыг Израильд өдөртөж байсантай энэ огт адилгүй. Израиль дах түүний ажил хоол хүнс амийн ус хайрлахын төлөө байсан бөгөөд өөрийн ардуудыг хангаж байхдаа тэрээр хайр инэрлэр дүүрэн байлаа. Өнөөдрийн ажил нь сонгогдоогүй, хараагдсан үндэстэн дунд хийгддэг.
Тэнд элбэг дилбэг хоол хүнс байдаггүй. Цангаа тайлах амин усч байдаггүй. Элбэг арван эд материалын хангамж бүрч байдаггүй. Тэнд зөвхөн арван их шүүлт, хараал, гисхээлтийн хангамж л байдаг. Овоолсон өтөг бууцанд амьдардаг энэ өтнүүд нь Израильд миний хайрлсан шиг уул толгодыг бүрхсэн хон мал, асрих эд баялаг, газар нутаг даяарх хамгийн хөөрхөн хүүхдүүдийг олж авахд огт тэнцэхгүй. Орчин үеийн Израиль миний арт түмэнд нь өгдөг хон мал, алт мөнгөн зүйлсийг тахлын ширээн дээр өргөж, хуулийн дор Йохавагийн шаардаж байсан 1/10-ыг даван гарсан тул би тэдэнд бүрч ихийг, хуулийн дор Израилийн хүртснээс 100 дахин ихэсч илүүг өгсөн. Израильд миний өгсөн зүйл Абрахамын олж авсан бүхнээс давсан. Мөн Исаакийн олж авсан бүхнээс давсан билээ. Би Израилийн гэр бүлийг үржүүлж олшруулна. Израилийн ард түмнээ газар дэлхий даяар тараана. Миний юрооч халамжилдаг хүмүүс бол мөн л Израилийн сонгогдсон хүмүүс буюу надад бүх зүйлээ зориулдаг, надаас бүх зүйлийг олж авсан хүмүүс юм. Тэд намайг оюун санаандаа хадгалдаг учраас дөнгөж төрсөн хурга туглаа миний ариун тахлын ширээн дээр тахил болгодог бөгөөд миний эргэн ирэхийг хүлээсэндээ саяхан мэдлсэн ууган хөвгүүдээч өргөн барих хэмжээнд өөрсөдөө байгаа бүхнийг миний өмнө өргөдөг. Тэгвэл та нар яадаг вэ? Та нар миний уурийг хүргэж, надаас юм шаардаж, надад өргөл өргөдөг хүмүүсийн тахлыг хулгайлдаг ба надад халдаж байгаагаа мэддэггүй. Тиймээс та нар харан хуйдах уйлаан болон шийтгэлийг л хүртдэг. Та нар олон удаа миний уурийг хүргэсэн бөгөөд нилээд олон хүн эмгэнэлт төгсгөлтэй учирч аз жаргалтай гэр орнон эзгүй болш болох хэмжээнд би өөрийн дүрлдсэн галыг доош цутгасан. Энэ өтнүүдэд зориулсан эцэс төгсгөлгүй уур хилэн л надад байдаг бөгөөд тэднийг ерөөх санаа зориг байхгүй. Өөрийн ажлын төлөө л би та нарыг тусгайлан үзэж өргөсөн ба асар их дормжлыг тэвчиж та нарын дунд ажилласан. Эцхий минь хүслийн төлөө байгаагүй бол би овоолсон өтөг бууцсан дотор эргэлдэж байдаг өтнүүдтэй хамт нэг гэрт амьдарч яахан чадгүйлээ. Би та нарын үйлдэл үг бүхнийг туйлаас жигшдэг бөгөөд ямар тайч та нарын бохир заваан тэрслүү байдлыг багд зэрэг сонирхдаг учраас энэ нь миний үгийн асар их цуглуулга болсон. Эс бөгөөс би та нарын дунд удаан хугацаагаар явж үлдэхгүй байх байсан. Тиймээс би та нарт ердөөл өрөвдөж хөөрхийлсэн хандлагаар ханддаг. Надад та нарыг гих ганц тусалч хайр байхгүй гэдгийг та нар мэдэх ёстой. Надад ердөө та нарыг тэвчих тэвчээр л байгаа. Учир нь би үүнийг өөрийнхөө ажлын төлөө л хийдэг. Би бохир заваан тэрслүү байдлыг түүхий эд болгон сонгосон учраас л та нар миний үйл хэргийг харсан. Эс бөгөөс
би энэ өднүүдэд өөрийн үйл хэргийг явж илчлэхгүй байх байсан юм. Би таанар дээр дурмжхан ажилдаг ба Израильд хийсэн ажлаа дуртайя мэрийн хийсэнтэй минь огтхонж адилгүй. Би өөрийгөө хүчлэн таанарын дунд үг хилэнгээ уураа барьж байна. Хэрвээ илүү агуу ажлын минь төлөө байгаагүйсэн бол ийм өтнүүдийг байн харахыг би яаж төвчж чадах юм бэ? Миний нэрийн төлөө байгаагүйсэн бол би аль хэдийн хамгийн өндөрт гарч энэ өтнүүдийг овоолсон өтөг бууцтай нь хамт үнс нурм болтол шатаах байлаа. Миний суу алдрын төлөө байгаагүйсэн бол нүдний минь өмнө толгойгоо сэгсрэн намайг илт эсрэг үүсхийг энэ муу ёрийн чөтгөрүүдэд би яаж зөвшөөрч чадах юм бэ? Өөрийн ажлыг өчүүхэн төдийж сад бартаагүйгээр төвөггүй хэрэгжүүлэхийн төлөө байгаагүйсэн бол намайг дураараа хүчирхийлэхийг өтшиг энэ хүмүүст зөвшөөрч яаж чадах юм бэ? Израилийн тосхондох 100 хүн намайг эсэргүүцхийн тулд ийхүү боссон бол хэдий тэд надад тахил өргөссөн ч гэсэн бусад хотын хүмүүс хизээ нэгэн цагт дахин тэрсэлхээ сэргийлэхийн тулд би тэднийг устгаж газрын гаваар оруулах байсан юм. Би бүхнийг залгигч гал бөгөөд халдхыг төвчдэггүй. Хүмүүсийг бүгдийг нь би бүтээсэн учраас миний хэлсэн хийсэн юугч хүн дуулууртай дагах ёстой ба тэрсэлж болохгүй. Миний ажилд хошуу дөрөх ирэх хүмүүст байхгүй. Миний ажил болон миний үгийн юу зөв, юу буруу болохыг задлан шинжилэхэд тэд бүрч тохирохгүй. Би бол бүтээлийн эзэн бөгөөд бүтээгдсэн зүйлс намайг хүндлэх зүрх сэтгэлээр миний шаарддаг бүхнийг биелүүлэх ёстой. Тэд надад учирлахаар оролдох ёсгүй. Ялангуяа эсэргүүцэх ёсгүй. Би өөрийн эрх мэдлээр ард түмнээ засагладаг бөгөөд миний бүтээлийн хэсэг болох бүх хүн миний эрх мэдэлд захирагдах ёстой. Хэдийгээр өнөөдөр та нар миний өмнө зөрөгтэй давлуун байж миний зааж сургадаг үгэнд дуулуургүй хандаж ямар ч айдсыг мэддэггүй ч тэрслүү байдлыг чинь би зөвхөн төвчээрээр хариулдаг. Шалихгүй жаахан өтнүүд овоолсон өтөг бууцсандах хог шороо хөдлөгснөөс болоод би уурсаж ажилдаа нөлөөлөхгүй. Эцгийнхээ хүслийн төлөө би зөвүүцэж үдсэн яддаг бүх зүйлийнхээ үргэлжилсэн оршин тогтнолыг төвчдөг агаад бүх айлдвар маань дуусах хүртэл мөн өөрийн эцсийн мөчийг хүртэл ийхүү төвчин. Санаа бүүзов. Би нэргүй өдтэй ижил төвшөнд очиж чадахгүй. Мөн ур чадварын хан химжээг чамтай харьцуулахгүй. Би чамайг үдсэн яддагч төвчж чадна. Чи надад дуулуургүй ханддагч эцгийн минь надад амласан чамайг гисхээ хөдрөөс минь зүхтж чадахгүй. Бүтээгдсэн өтийг бүтээлийн эзэнтэй харьцуулж болно гэж юу? Намар цагт унаж буй навчис үндэс рүүгээ буцдаг. Чи эцгийнхээ гэрлүү буцаж би эцгийнхээ хажууд буцсан очино.
Намайг эцгийн минь инхри зөөлөн хайр дагалдаж, чамайг эцгийн чинь дэвслэлт дагана. Надад миний эцгийн алдар байх болон чамд эцгийн чинь ич хүүр байна. Чамд хань болохын тулд би удаан хугацаанд барьж байсан гисгэлтэй ашиглана. Чи хэдэн арван мянган жилийн турш завхарсаар ирсэн хуршсан махан биеэрээ миний гисгэлттэй тулгарна. Чамд хийсэн төвчээр дагалтсан үгийн ажлаа би дуусгасан байх болно. Чи миний үгэндх гай гамшигийг туулах үр гүцэтгэж эхлэн. Би асар ихээр баярлан хөөрч Израильд ажиллана. Чи зүрхрэн үйлч, шүдэй хаврын, шавар шавхай дунд амьдарч, насан эцэслэн. Би анхдагч хэлбрээ эргүүлэн олж аваад, чамтай хамт бузар заваанд үлтхээ болон. Харин чи анхдагч үзэшгүй муухай байдлаа эргүүлэн олж аваад, овоолсон өтөг бууцыг нүхлэн амьдрсаар байна. Миний ажил болон үг дуусах үед энэ нь миний хувьд баяр хөөртэй өдөр байх болно. Эсэргүүцэл, тэрслүү байдал чинь дуусах үед энэ нь чиний зүрхрэн үйлэх өдөр байх болно. Би чамайг өрөвдөхгүй. Чи намайг дахин хизээж харахгүй. Би чамтай ярилцхаа болон чи надтай дахин хизээж таарлахгүй. Би тэрслүү байдлыг чинь үзэн ядан. Чи миний хайр татам байдлыг санана. Би чамайг цохиж, чи намайг дурсан санана. Би баяртай я чамаас салж одон. Чи надад өртөөг мэдэн. Би чамайг дахин хизээж харахгүй. Харин чи надад үргэлж найдлага тавина. Чи одоогоор намайг эсэргүүцдэг учраас би чамайг үдсэн ядна. Харин би одоо чамайг гисгэдэг учраас чи намайг үгүйлэн санана. Би чамтай хамт амьдрахыг хүсдэггүй боловч үүнийг чи гашуунаар хүссэн ирмэлзэж үрд үйлэн. Учир нь чи надад хийсэн бүхэндээ харамсан. Чи тэрслүү байдал болон эсэргүүцэлдээ харуусж харамссандаа бүр нүрээ газарт наан миний өмнө унаад надад ахин хизээж дуулуургүй хандахгүй химээн тангараглана. Гэхдээ чи зүрх сэтгэлдээ ганцхан намайг хайрлах боловч миний дуу хоолойг хизээж сонсож чадахгүй. Би чамайг өөрөөсөө ичхэд хүргэн. Одоо би намайг аргалах цадаггүй махан биеийг чинь харж байгаа бөгөөд чамд зүгээр л баг зэрэг анхааруулах өгч байгаач чамд үйлчлэл хийн тулд гисгэлд ашиглахгүй. Чи миний ажилд ямар үүрэг гүйцэтгэдгээ мэдэх ёстой. Тэгвэл би сэтгэл хангалуун байх болно. Үүнээс цааших асуудлууд дээр хэрвээ чи намайг эсэргүүцвэл миний мөнгийг зарцуулбал Йохова надад зориулсан тахлыг идвэл өтнүүд та нар нэг нэг нэ хазвал эсвэл нохой шиг амтд та нар тэмцэлдэж өөр хоорондоо хүч хэрэглвэл би алиг нь анхаарахгүй. Та нар өөрсдийгөө ямархуй зүйл болохоо
мэдэж байх хэрэгтэй ба. Тэгвэл миний сэтгэл ханана. Энэ бүхнээс гадна хэрвээ та нар нэг нэг рүүгээ зэвсэг далайж үгээрээ өөр хоорондоо тэмцэлтхийг хүсэж байвал тэгж болно. Тийм зүйлсэд хөндлөнгөө суралцах хүсэл надад байхгүй. Хүмүүсийн хоорондох хэрэг явдал надад ямар ч хамаагүй. Би та нарын хоорондох зөрчил дөөнүүдийг анхаардаггүй юм биш. Зүгээр л би та нарын нэг биш. Тиймээс та нарын дунд оршдог асуудлуудад оролцдоггүй. Би өөрөө бүтээгдсэн зүйл биш бөгөөд энэ дэлхийнх биш тул хүмүүсийн үнсэн амьдрал болон тэдний хоорондох замбраагүй зохисгүй харилцаануудыг үдсэн яддаг. Би ялангуяа шуугин хашгиралцсан бөөн хүнийг үдсэн яддаг. Гэхдээ би бүтээгдсэн зүйл нэг бүрийн зүрх сэтгэлдэх холцыг гүн гүнзгий мэддэг бөгөөд та нарыг бүтээхээс өмнө би хүний зүрх сэтгэлийн гүнд оршдог шудраг бус байдлыг аль хэдийн мэдэж байсан. Мөн хүний зүрх сэтгэлдэх бүх шудраг бус залчин байдлыг мэдэж байсан. Тиймээс хүмүүсийг зөвхт бус зүйл хийх үед ямар ч ул мөр байхгүй байсан ч гэсэн зүрх сэтгэлдээ өвөрсөн зөвхт бус байдал чинь миний бүтээсэн бүх зүйлийн баялаг байдлаас даван гардаг гэдгийг би мөн л мэдэн. Та нар дор бүрнэ. Үй олон хүний оройд хүртэл өргөгдсөн. Олон түмний өвөг дээдс байхаар өргөгдсөн. Та нар туйлын зэрлэг балмад ба. Бүх өтний дунд галзуурн гүйж, амар тайван оргонох газар ирж хайн. Өөрсдөөсөө жаахан өтнүүдийг залгихаар оролддог. Зүрх сэтгэл чинь хорлонтой, зэвүүн байдаг бөгөөд далайн ёроолд живсэн хий үзэгдлүүдийг ч даван гарсан. Та нар өтөг бууцны ёроолд оршин сууж, дээрээс дор хүртэл өтнүүдийг үймүүлэн амар тайванг нь алдагдуулж өөр хоорондоо хэсэг зуур тэмцэлдээд дараа нь тайвширдаг. Та нар өөрсдийн байрыг мэддэггүй мөртөө өтөг бууцсан дотор бие биетэйгээ тэмцэлцсээр байдаг. Тийм тэмцлээс та нар юу олж авч чадах юм бэ? Хэрвээ та нар үнэхээр намайг хүндэлдэг зүрх сэтгэлтэй байсан бол миний арх удрагаар бие биетэйгээ тэмцэлдэж яаж чадах юм бэ? Байр суурь чинь хичнээн өндөр байх нь хамаагүй. Чи бол өтөг баасан доторх өмхий үнэртэй өчүүхэн өт хивээр бусуу. Чи далавч ургуулан тэнгэрийн тагтаа болж чадах уу? Өмхий үнэртэй өчүүхэн жаахан өтнүүд та нар. Йохова миний тахилын ширээнээс тахил хулгайлдаг. Бингэснээрээ та нар суурч, бүтэлгүйтсэн нэр хүндээ аварч, Израилийн сонгогдсон ардууд болж чадна гэж үү? Ич хүүргүй, өөдгүй амтад. Тахилын ширээн дээрх тэр тахилуудыг хүмүүс намайг хүндэлдэг сайхан сэтгэлийнхээ илэрхийлэл болгон надад өргсөн юм. Тэдгээр нь миний хяналт, миний хэрэглээнд зориулагддаг тул чи хүмүүсийн надад өгсөн бяцхан хүрзгнийг надаас дээрэмдэж яаж болох юм бэ? Чи Иудаас болохоос айдаггүй гэж үү?
Газар нутагчин цусн тал бай болохоос айхгүй байна уу? Ичхүүргүй амтан. Хүмүүсийн өргөн барьсан хүрзэгнүүд өд чиний ходоодыг тижээхийн төлөө байдаг гэж чи бодож байна уу? Чамд миний өгсөн зүйл бол чамд өгөхдөө үнэн сэтгэлээсээ дуртайя өгдөг зүйл юм. Миний чамд өгөөгүй зүйл миний мэдэлд байх ёстой. Чи зүгээр л миний тахилуудыг дураараа хулгайж болохгүй. Ажиллаж буй нэгэн бол бүтээлийн эзэн Йохова би бөгөөд хүмүүс надаас болж тахил өргөдөг. Энэ нь ийш тийш гүйсний чинь нөхөн төлбөр гэж чи бодож байна уу? Үнэхээр ичхүүргүй юм. Чи хиний төлөө ийш тийш гүйдэг юм бэ? Өөрийнхөө төлөө биш гэж үү? Чи яагаад миний тахилуудыг хулгайлдаг юм бэ? Чи яагаад миний төрөвчнээс мөнгө хулгайлдаг юм бэ? Чи Искариотийн Иудасийн хүү биш гэж үү? Йохова надад өгсөн тахилуудыг тахилчид эдлэх үчиртэй. Чи тахилч мөн үү? Чи миний тахилуудыг маадайн идэж зүрхэлдэг ба бүр тэдгээрийг ширээн дээр тавьдаг. Чи ямарч үн цэнгүй, үн цэнгүй өөдгүй амтан. Йохова миний гал чамайг үнс нурм болгон шатаана.